Монголчууд бидний үндэсний их баяр сар шөнийн баяр маань болоход зөн хоног үлдлээ. Харин Монгол хүмүүр Монгол үндэсний баяраараа Монгол хадагтай золгоцгоё. Монгол залуусын уран ухааныг орчин үеийн дэвшилтэт технологитой хослуулан Монгол ахуй соёлын нэг хэсгийг эргэн сэргээж, эх орондоо авч үлдэн, тансаг үзэмж, төгс чанарыг бүтээж, ирээдүйн хоочтон өвлүүлэн үлдээхийг зорин ажиллаж байгаа Эрдний Монгол хадаг компани нь 2017 оноос эхлэн үйл ажиллагаагаа амжилттай явуулж байгаа бөгөөд байгальд хор нөлөөгүй. Эко бүтээгдэхүүн бөгөөд бүр хорхон шүлс болон мянган утсаар нийлэгжүүлсэн шинэ технологийн утсаар нэхэж маш нарийн боловсронгүй үйл ажиллагааг шат дамжлагын дамжин Монгол залуусын хүч хөдөлмөр, ур чадварыг шингэн энэхүү Монгол хадгийг үйлдвэрлэж байна. Тус компани одоогоор 10 гаруй төрлийн загварын хадаг нэхэж байгаа бөгөөд эдгээр бүтээгдэхүүн бүр нь өөр өөрийн гэсэн Монгол зан үйл, хээд дүрслэл бүхий утга агуулгыг шингээсэн цэнхэр болон цагаан өнгийн хадгийг энэхүү үйлдвэрлэж байна. Эрдний Монгол хадаг компани нь сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий усны даралтыг ашиглан нэхдэг машин ашиглах бөгөөд энэ нь зөвхөн хадгаарч зогсохгүй, бусад бүх төрлийн бүс бараа торго нэхэх хүчин чадалтайгаараа онцлог юм. 2018 оны сүүлээр шинэ төрлийн утас ороох машиныг ашиглан Монголд өөрсдийн үйлдвэртээ утсаа ороож байгаа нь маш том давуу тал болж байна. Манай Эрдний Монгол хадаг компани нь 2017 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж одоогоор 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж байна. Бид сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий усны даралтыг ашиглан нэхдэг машинаар хадгаа үйлдвэрлэдэг. Бид 2018 оны сүүлээр шинэ төрлийн утас ороодог машиныг оруулж ирэн Монголдо утсаа ороож байгаа. Ингэснээрээ бид 5-аас 7 хүний ажлын байрыг нэмэгдүүлж, гадагшаа захиалан оруулгадаг байсан утсаа өөрсдөө дотооддоо ороож, жилд ойролцоогоор 200 гаруй сая төгрөгийн мөнгөн урсгалыг дотооддоо авчулж чадсан. Үйлдвэрээ ингэж өргөжүүлснээр эрхэмлэлийн төрлийн бүхий л бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх бүрэн боломжтой болж байна. Жишээ нь даавуу, торго гэх мэт бүс барааг хэрэглэгч таны хүссэн хээ төрөлтэйгээр үйлдвэрлэх боломжтой болсон. Манай Монгол хадаг нь байгальд хор нөлөөгүй эко бүтээгдэхүүн бөгөөд хүр хорхон шүүс болон мянган утаснаас нийлэгжүүлсэн шинэ технологийн утсаар нэхэж маш нарийн боловсронгүй үйл ажиллагаа шат дамжлагыг дамжин Монгол залуусын хүч хөдөлмөр, ур чадвар шингэн таны гарт хүрдэг юм. Бид 10 гаруй төрөл загварын хадаг нэхдэг ба бүгд өөр өөрсдийн гэсэн Монгол зан үйл, хээ дүрслэл бүхий утга агуулгыг шингээсэн байдаг. Өнгөрсөн 2 жил гаруй хугацаанд зөвхөн цэнхэр өнгийн хадаг үйлдвэрлэдэг байсан бол энэ оноос эхлэн 5 өнгийн хадаг үйлдвэрлэхээр зэхэж одоогоор цагаан өнгийн хадгаа үйлдвэрлэж эхлээд байна. Монгол залуусын ур ухааныг орчин үеийн дэвшилтэт технологитой хослуулан Монгол ахуй соёлын нэг хэсгийг эргэн сэргээж, эх орондоо авч үлдэн, тансаг үзэмж, төгс чанарыг бүтээж, ирээдүйн хойшдоо өвлүүлэн үлдээхийг зорин ажиллаж байна. Тус компани үйлдвэрээ ингэж өргөжүүлснээр нэхэмлийн төрлийн бүхэл бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх бүрэн боломжтой болж, даавуу, торго зэрэг бүс барааг хэрэглэгч таны хүссэн хээ төрслөлтэйгээр үйлдвэрлэх боломжтой болсон юм а. Ингээд Монгол хүмүүр сар шөнийн баяраараа Монгол хадагтай золгохыг уриалж байна. Харин та тус компани үйлдвэрлэж байгаа эдгээр Монгол хадгийг жижиглэнгээр болон бөөнөр худалдаж авах боломжтой юм а. Хадагын ерөөлтэй эх орны минь хүмүүн бүхэнд хүрэх болтугай. Энэхүү Монгол хадгийг та худалдаа үйлчилгээний бүхэл газруудаас худалдан авч хэрэглээрэй. Монгол хадаг Монголд үйлдвэрлэв.